Натрийн дөрөвдүгээр аян цагаан алтын хүрээнд 1.6 их нээд төгрөг хараацсан байна гэж шээ. Гэтэл Ховд аймагт нэг ширхэг зээл олгодоогүй байж чинь Говь-Алтай тэр завхан ус чинь бүгдээрээ л олгодоогүй гэсэн үг байхгүй. Тэгээ 1.6 их нийтэнд гарцсан байж таны юм орсон л байж таарч шít. Аа? Орсон л байж таарч шít. Та бол нөлөөлөлтэй байж таараа. Аа? Үгүй, орсон байж байгаа л энэ их 1.6 их нийт чинь гарчаад, тэгээд таны хавьцаа тэр Сэлэнгэ аймгаар чинь Дарханаар чи очичоод, Төв аймгаар чи очичоод бусд аймгууд дээр очихгүй шүү дээ. Ингэж төрийн мөнгөөр улс төр хийхгүй шүү та. Хариулт авахгүй. За, Энхбаяр сайд тайлбар өгье. Пүрэвдорж гишүүн ээ, энэ үр тариа газар тариалангийн үйлдвэрлэл явж байгаа гол бүс нутаг 90% нь энэ Дархан Сэлэнгэ төвийн бүс нутагт газар тариалангийн үйлдвэрлэл явж байгаа болохоор энэ зээл эндээ л очин шүү дээ. Нэг ахаад хэлье. Бодлогоо гаргаад өгөө, батлаад өг. Тэрнээс ямар нэгэн одоо улс төрийн албан тушаалтан энэ компанид зээл өг, энд давуу эрх олго гэх хуулиар хориотой шүү. Тийм бололцоо надад байхгүй. Тийм эрх байхгүй. Цэвэр арилжааны банкуд эрсдэлээ хүлээгээд энэ зээлийн олголтыг хийж байгаа. Яамны тухайд бол эх үүсвэрийг гаргаж өгсөн, хэрэгжүүлэх салбар бодлогон тодорхойлж өгснөөс цааш оролцох бол хуулиар хориотой шүү. Бас нийгэмд их зөв мэдээлэл өгөх хэрэгтэй.